Сайн байцгаана хүмүүжигчтэй энэ бол TV2 телевиз өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн ээлж дугаар эхлэж байна. Одоо үзэгч та бүхэнд өнөөдөр үзүүлэхээр бэлтгэсэн мэдээллийнхаа заримаас тулгая. Улсын хурлын нэгдсэн чуулган боллоо. Хурлаар төрийн зарим байгууллагын албан тушаалын ангилал зэрэглэлийг тогтоох тухай төслийг хэлэлцлээ. Насны хишгийн мөнгийг хаан банк, төрийн банкнаас гадна капитал банк өгч эхэллээ. Банкудаар насны хишгээс гадна одонгийн мөнгө, ахмад ажилтны мөнгө олгогдож эхэллээ. Ойлголцлын санамж бичгийг Монголын үндэсний бүхий холбоо байгуулсан байна. Би түүний бүхий барилдааныг бүхий өргөнд явуулахаар боллоо. Зүүн Баянгийн цэргийн ангид 100 дараа 19 настай залуу амиа алдсан байна. Энэ асуудлаар цагдаагийн ерөнхий газраас тодруулга өглөө. Эдгээр олон бус мэдээлэл үзэгч та бүхэн манай хөтөлбөрөөс хүлээн авч үзсэн үү? Мэдээний өрөөнд инхтээ ажиллана. Өчигдрөөс эхлэн насны хишиг одонгийн мөнгө, ахмад ажилтны мөнгө, цалинтай ээж хөтөлбөрийн мөнгийг олгож эхэллээ. Халамжийн мөнгө насны хишигтээ давхцсан өгөгдөж байгаагаас банкудад ачаалал үүссэн байна. Эхлээд зөвхөн хаан банк болон төрийн банк олголтыг хэрэгжүүлж эхэлсэн бол одоо капитал банк насны хишгийг олгож эхэлжээ. Өнөөдрөөс ачаалал харьцангуй багасж байна. Насны хишгийг үнжин хүлээсэн ахмад наснууд даваа гаргаас хойш өөрийн 06 цагаас эхлэн насны хишгийнхээ мөнгийг авахар банкны гадаа уртаас урт дараалал үүсгээд байгаа билээ. Шин сардаа нэмэр хийхээр насны хишгээ хүлээсэн хүүхшид мөнгө олгосон эхний өдрөөс л банкнд инхүү дугаарлаж байгаа юм. Эхлээд хаан банк болон төрийн банкаар мөнгө олгож байсан бол өнөөдрөөс капитал банкаар мөнгө олгож эхэллээ. Арилжааны банкуд төрийн халамжийн үйлчлэгийг иргэдэд хүргэснийхээ төлөө ямар нэгэн ашиг хүртдэггүй учраас энэ удаад насны хишгийг тарахаас татгалзаж ачааны хүндийг төрийн банкнд өрүүлж байгаа гэх. Түүнчлэн засгийн газар энэ жилийг иргэд төвтэй төрийн үйлчлэгээний жил гэж зарласны дараах томоохон төрийн үйлчлэгээ нь энэ болж байгаа байлээ. Засгийн газар мөн төрийн 320 үйлчлэгээг захин болгоно гэх амлалт өгсөн. Ахмадууд олгох мөнгийг захин болгоход бүр хялбар. Учир нь ахмадууд тэтгэврийг картаар олгодог болсон тул тэр дансанд нь хийгээд л гүйцээ. Гэвч үгүй заавал өөртөө ирж мутраа үлдээх ёстой. Хөгшөд ч тэтгэврийн маань данс руу орчихдог бол ажлаа хийх гэж ядаж байгаа банкныхын хүртэл амар байхгүй юу гэж тээлрүүдэд хүртэл санаан зовж байх юм. Үйлчлэгээ хүндрүүлж ахмадыг чирэгдүүлсэн гол шалтгаан нь бас санхүүжилт банкудад орж ирээгүй явдал байлаа. Халамжийн сангийн зардал улсын төвлөрс төсөвт шилжиж ирсэнтэй холбоотойгоор нийтдээ улсын хэмжээгээр 7 тэрбум төгрөгийн тэтгэврийн хэмжээ өртөө бол аймагуд бол гаргаж одоо хүлээлгэж өгсөн байна. Тэгэхээр энэ асуудал бол энэ өртөө өнгөрсөн оныхаа тэтгэврийн хэмжээг авна гэсэн ийм одоо дараалал үүсэндээ учир бас холбоотой байна. Хоёр дахь асуудал капитал банк 76 тооцооны төвөөр халамжийн тэтгэврийн хэмжээг одоо олгодог байсан. Өнөөдрийн байдлаар 55 тооцооныхон төвийн үйл ажиллагааг одоо бас зогсоосон байна. Энэтэй холбоотойгоор энэ 55 төвийн үйлчлүүлж байсан иргэд маань төрийн банкаар одоо үйлчлүүлж байгаа. Үндсэндээ халамжийн тэтгэврийн хэмжээг дийлэнхийг нь одоо 80 орчим хувийн үйлчилгээг нь бол төрийн банкаар одоо явуулж байгаа учраас нэг банкн дээр бас хэд одоо юм ачаалал үүссэн асуудал үүссэн байна. Тийм учраас бол бид өнөөдөр яамн дээр төрийн банктай сангийн яамтай ярьж байгаа цаашдаа бол энэ ачааллыг жигдлэх тухай асуудлуудыг нөгөө талаасаа энэ халамжийн сангаас олгож байгаа тэтгэмжүүдийг иргэн өөрөө банкаас сонгож одоо үйлчлүүлдэг байх тэр нөхцөл боломжийг нь одоо нээж өгөх. Нөгөө талаасаа картаар нь одоо олгодог одоо байхад энэ одоо асуудлуудыг яаралтай шийдэх нь одоо зүйтэй гэсэн чиглэлээр бол ажиллаж. Нэгэнт банкнд ирж гисэн хөгшөд гэрлүүгээ буцалгүй санхүүжилт хүлээгээд суучих бололтой. Урд жилүүдэд байдал өөр байсан талаар ахмадууд ярьж байна. Чингэлтэй дүүргийн 80 настай иргэн цэцэгмаа урд жилүүдэд насны хишиг одонгийнхоо мөнгийг чөлөөтэй ирээд л авчдаг байсан. Өмнөх шигээ өгч болдоггүй юм байхдаа маш их ядарч байна. Хөл гар муутай хідэн ахмадуудыгаа ингэж залхааж болмооргүй санагдах юм. Дөнгөж сая нэг хөгшин муужирч унаад боо юм боллоо. Арай л тэндүү зохион байгуултгүй байна. Юу насны хишиг, насны зовлон болж байна шүү дээ гэсэн байна. Дээр нь санхүүжилт орж ирсэн ч таны нэр байхгүй гэх чирэгдэлж гардаг л да. Монгол хөгчүүд нэгдэж ойлголцлын санамж бичиг байгуулсан байна. Санамж бичгийг Монголын үндэсний бүхий холбоо төрийн бас байгууллагад олон жилийн туршид үүсэт байсан хуваагдал, талцал, маргааныг эцэслэх зорилгоор байгуулж байгаамаа. Үндэсний бүхэд үүсэт байсан олон жилийн талцал, хуваагдал, үл ойлголцол эцэслэгдэж Монгол хөгчүүд нэгдэж чадлаа. Ингэснээр Дархан авраг Баян мөнх, Дархан авраг Бат Эрдэнэ нараар ахлуулсан ажлын хэсэг бүхий өргөөгөө нээж сар шинийн барилдааныг бүхий өргөнд зохион байгуулж 2 дугаар сарын 16-нд Монголын үндэсний бүхий холбооны ээлжид 5 дугаар их хуралдуулж Монгол бүхэд тулгамдсан асуудлуудыг шийдвэрлэхээр болсон байна.
Улсын их хурлын чуулганы өнөөдрийн нэгдсэн хуралдаан 53.3% эрсдэлтэй эхлэж энэ сарын 1-ээс мөрдөж эхэлсэн төрийн албаны тухай хуулийг хэрэгжүүлэхтэй холбоотой 4 тогтоол 1 журмын төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн байна. Чуулганаар төрийн албаны зөвлөлийн үйл ажиллагааны дүрэн батлах тухай, төрийн зарим байгууллагын албан тушаалын ангилал зэрэглэлийг тогтоох тухай, төрийн өндөр албан тушаалтны зэрэг зэндаа түүнтэй адилтгах төрийн албан тушаалтны зэрэглэл батлах тухай, төрийн жинхэнэ алба хаагч болон төрийн албанд нэр дэвшигчийн эрх зөрчигдсөн тухай маргааныг хянан шийдвэрлэх журам батлах тухай гэсэн 4 тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг хийсэн юм. Энэ үеэр гишүүдийн зүгээс төрийн албаны хүний нөөцийн бодлого алдагдсныг онцолж, төрийн албаны данхайсан албан хаагчийн мэдлэг чадвар иргэдэд хүнд сурталтай үйлчилгээ үзүүлж байгаа зэргийг цэгцлэх шаардлагатайг анхааруулж байлаа. Би төрийн албаагч, би дарга зэрэг тийм болохоор та намайг ард түмэн бол хүндэлж надад бүхэлдэж хандах ёстой гэдэг ийм хандлагаар бас байх ёсгүй юм аа. Энэ үүднээс төрийн албаны одоо ажлын журамд одоо бас бидний дүрмд одоо бас тодорхой өөрчлөлт оруулж ирж байгаа. Цомхон байж ижил одоо төрийн албаагч нар одоо амьдралдаа өргөх цалин аавна, нийгмийн халамжийг аавна. Өөрсдөө мэдлэг боловсралтай одоо нийгмийн манлайлагч хэсэг байж чадна. Тэгэл ингээл жилээс жилд улам нэмэгдээл ингээл одоо хүн болгон төрлөө орох сонирхлыг дээшлүүлээл. Тэгэл одоо ажил хөдөлмөр хийж байгаа хүмүүсийн хажуудад том том машин унсан, том том дарга нар явахлаар хүмүүс ингээд бүтээлч мэрэгжил сонгохгүй. Бүтээлч нийгэм биш болж байгаа юм. Одоо ийм байдал одоо хавтгаарж байгаа учраас одоо бид бол уулнал төрийн албыг цомхон болох ёстой. Тэгээ төрийн албыг томилохдоо ер нь бол одоо өнөөдрийг хүртэл нуг нутаг, ах トゥ төрөл садан, жалаг довын үзлэр бас асуудалд ханддаг энэ одоо муухай зөрчил дутагдал бол ерөөсөө арилахгүй явсаар ирсэн. Ажилд орох шалгуур нь заавал танил тал байдаггүй, арга үрийн хаалга байдаггүй ийм одоо зарчим үйлчлээсэ гэж ингэж хүсэж байгаа. Тэгээ энэ бол цаад утгаараа татвар төлөгчдийн мөнгийг одоо бас зөв зарцуулах, эргээд төрд итгэх итгэлийг сэргээхэд хамгийн одоо чухал, амин чухал асуудал болно гэж одоо бодож байгаа. Төрийн үйлчлэгээний албан хаагчид бол нормативээр явж байгаа. Суралцагчдаа тухайлбал боловсролын салбар бол ангид байгаа хүүхдийн тоогоор орон тоо нь явж байгаа. Энэ орон тоог бол одоо норматив зардлаар нь цаашдаа явах ёстой гэж бодож байгаа. Төрийн тусгай болон төрийн захиргааны албан хаагчдын хувьд бол таны хэлж байгаа бүтцээ өрчөлтийн бодлого хэрэгжүүлэх зайлшгүй шаардлага бол Монголд байгаа юм. Цаашдаа засгийн газар энэ чиглэлээр анхаарч бие судалгаа хийж оруулж өрөх ёстой гэсэн ийм бодлоготой байдаг юм. 5 журмыг өнөөдөр хэлцэж байна. Энэ төрийн албаны хуулийн үндсэн зарчим нь бол шатлан дэвших тогтолцоотой төрийн алба байгаамаа. Шатлан дэвших тогтолцоотой. Төрийн албан хаагч анх орохдоо шалгалтаар орно, цаашид шатлан дэвших тогтолцоогоор явна. Түүнээс биш сонгуулийн дараа ч юм уу хэн нэгэн сул оронтой гарсан тохиолдолд дураараа хүн төрийн албанд орох явдал бол шинэ төрийн албаны хуулиар хязгаарлагдсан. Чуулганы үдээс өмнөх хурлаар тогтоолын төслүүдийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хорон шилжүүллээ. Харин үдээс хойш хурлаар төрийн жинхэнэ албан хаагч болон төрийн албанд нэр дэвшигчийн эрх зөрчигдсөн тухай маргааныг хянан шийдвэрлэх журам батлах тухай, төрийн аудитын талаар төрөөс баримтлах бодлого батлах тухай улсын хурлын тогтоолын төслийг хэлэлцсэн юм. Төрийн өмчөд аж ахуйн нэгж байгууллагын төлөөлөл удирдах зөвлөл нь аудита өөрөө сонгодог тогтолцоог зарим гишүүн шөмжилж байлаа. Ажлын хэсгээс урьдчилан аудит хийдэг болох зорилт тавин ажиллаж байгааг онцолсон юм. Улсын хурлын намрын чуулганыг сунгаж хуралдуулах, ээлжид бас чуулган зарлах хэсэг нь улс төрийн хүрээнд сүүлийн үед анхаарал татсан асуудал болоод байна. Улсын хурал ерөнхийлөгчийн саналаар намрын чуулганаа сунгаж хуралдсан ч 14 хоногоос илүү хуралдах боломжгүй байхаар хуулийн зохицуулалттай юм. Улсын хурлын чуулганыг сунгах талаар улсын хурлын гишүүдийн байр суурь өөр байгаа юм а. Зарим нь үргэлжлүүлэн хуралдах шаардлагатай гэж байгаа бол нэг хэсэг нь үргэлжлүүлэн хуралдах бус чуулган хурдан завсарлаас амармаар байна гэсэн юм. Монгол Улсын ерөнхийлөгч Баттулга улсын хурлын даргад алтан бичиг илгээж намрын чуулганыг сунгаж хуралдуулах саналаа хүргүүлэхдээ үндсэн хуулийн 27 дугаар зүйлийн 2-т заасан улсын их хурлын ээлжид чуулган хагас жил тутамд нэг удаа 50-аас доошгүй ажлын өдөр чуулна гэснийг үндэслэл болгосон байгаа. Гэвч улсын их хурлыг сунгаж хуралдуулаад ч үндсэн хуулийн 50-аас доошгүй ажлын өдөр чуулах заалтыг зөрчих юм байна. Учир нь улсын их хурлын тухай хуульд намрын болон хаврын чуулганы товыг зааснаас гадна 15-ын 4-т чуулганы хугацааг шаардлагатай бол улсын их хурлын дарга 14 хүртэл хоногоор нэг удаа сунгаж болох бөгөөд энэ тухай захирамж гаргана гэжээ. Улсын их хурлын тухай хууль гэж байгаа. Хуулиар бол 2 сарын 10-нд
завсарлана. Улсын хурлын даргын захирамжаар 2-7 хоног сонгож болдог боломжтой. Харин энэ талаар ардчсан намын бүлгийн дарга байр сууриа илэрхийллээ. Тэрээр Монгол Ардын намын дотоод зөрчлөөс болж намрын чуулган явсангүй. Дэгийн тухай хуульд улсын их хурлын гишүүн хурлын 3-2-т хуралдаа суугаагүй бол энэ нь түүнийг эргүүлэн татах үндэслэл болно гэж заасныг ардчсан намын бүлгийн дарга Эрдэнэ санууллаа. Өөрсдөө их оронч шударгаасын төлөө тэмцэж байгаа гэдэг нэр одоо хаяг зөөсөн нөхдүүд Монгол төрийн ажлыг бол гацааж тэр үндсэндээ бол намрын чуулган явсангүй. Улсын хурлын дэгийн тухай хуулинд өөрчлөлт оруулсан шүү дээ. Улсын хурлын гишүүн хүндэтгэл үзэх шалтгаангүйгээр тухайн одоо чуулганы 3-1 хүртэл хаа тийм ээ. Одоо хугацаанд суугаагүй бол эргүүлэн татах үндэслэл болно гэх тийм. Миний хувьд бол энэ улсын хурлын чуулган бол дэгийн хуулийнхаа хүрээнд яг тэр тогтоосон цаг хугацаанд л хуралдах ёстой. Энэ үндсэн хууль заасан байна шүү дээ. Төрийн бүх шатны байгууллага түүний албан тушаалтнууд зөвхөн хууль дээдлэх зарчмаар ажиллах ёстой гэсэн. Ардчсан нам эхнээсээ 40 гишүүн хурал хайж байхдаа ч зөвхөн хуулийн хүрээнд асуудлыг зохицуулах боломжтойг байнга хэлсээр ирсэн. Энэ удаач ардчсан нийгмийн гол зарчим болох төрийн байгууллагын бүх шатанд дүүжлэх ёстой хуулийн хүрээнд ажиллаа явуулах зарчмыг хаана хэрэгжүүлэхийг л ардчсан нам хүсэж байна. Тэрнээс биш хэн нэгэн улс төрчийн дуртай үедээ ажиллаа хийдэг, дургүй үедээ ажиллаа тасалдаг дэггүй байх явдлыг ардчсан нам огт дэмжихгүй байгаа юм аа. Мэдээ үргэлжилж байна. Өнөөдөр улсын хурлын дэд дарга инх амгалан сэтгүүлчдийн асуултанд хариулт өглөө. Тэрээр улсын хурл үндсэн хууль заасан 50-аас доошгүй удаа нэг чуулганы хугацаанд хуралцсан байх ёстой гэсэн заалтыг улсын хурл зөрчөөгүй гэж үзэж байгаа юм байна. Улсын хурлын намрын чуулганы хуралдаан нэг сонгох тухай Монгол улсын ерөнхийлөгчийн саналыг улсын хурлын дэд дарга инх амгалан зарчмын хүрээнд дэмжиж байна. Хуулийн хүрээнд улсын хурал сонгогдсон хуралдаа хугацаа 14 хоног байна. Улсын хурлын нэгдсэн чуулган 7 удаа хойшилсан. Харин улсын хурлын намрын хуралдаанд байнгын хорооны ажлын хэсгийн болон намын бүлгүүдийн хурал багтдаг учраас улсын хурлын намрын чуулган үндсэн хуулийг энэ асуудлаар зөрчөөгүй гэж тэр үзэж байгаа юм а. Хэдийгээр одоо 7 удаа нэгдсэн хуралдаан хуралдаж чадаагүй ч гэсэн байнгын хороод бол хуралдаж байсан, ажлын хэсгүүд бас хуралдаж байсан, улсын хурлын үйл ажиллагаа бол тасралтгүй одоо үргэлжлэж байсан гэдгийг хэлээ. Ер нь улсын хурлын дэгийн хуулинд өөрчлөлт оруулах цаг нь болсон байна. Ингээ гишүүд сайн дураараа эсвэл тааллаараа одоо улсын хурлын чуулганыхаа хуралдаанд хүрэлцдэг, тасалдаг, байнгын хорооныхаа хуралдаанд оролцдог ингээд ийм асуудал байгаа учраас бол энэ хариуцлага алдж байгаа. Ард иргэдийнхээ өмнө одоо тангараа өргөж үүргээ хүлээх ёстой гишүүд улсын хурлын гишүүдийн сахилах хариуцлага ёс зүйг сайжруулахын дэгийн тухай хуулийн дээр өөрчлөлт оруулах зайлшгүй шаардлага байна л гэж харж байгаа. Хэрэв улсын хурал үндсэн хуулийн өөрчлөлт, сонгуулийн тухай хууль зэрэг чухал хуулиудыг цаашдаа хэлэлцэж чадахгүй, саяын байдлаар цаг алдах нөхцөл бүрдвэл улсын хурлыг тараах бичигт гарын үсэг зурна гэсэн бодолтой байгаагаа инх амгалан энэ үеэр мөн илэрхийллээ. Сайд нарыг чөлөөлөх асуудлаар гэхэд улсын хурлын дэгийн тухай хууль зөрчсөн байдаг. Энэ бүхнээс шалтгаалаад дэгийн тухай хуульд өөрчлөлт оруулах шаардлага байгаа гэж тэр үзэж байна. Дарангуй аймгийн зүүн баян дахь хурандаа үлзий хоёр захирагчтай 336 дугаар ангид алба хааж байсан хугацаат цэрэг уржигдэр буюу 22-ын золгүй байдлаар амнасаа алджээ. Хэргийн талаар Жинжин штабын газраас тодруулахад ийм явдал босно нь үнэ. Хэргийг шалгаж байгаа учраас дэлгэрэнгүй мэдээлэх боломжгүй гэсэн хариултыг хэлсэн байна. Талигаач нь 19 настай өнгөрөгч намар цэргийн албанд татагдсан явжээ. Харин талигаачийн ар гэрийн зүгээс түүнийг зодуусны улмаас амнасаа алдсан гэсэн байр суурийг илэрхийлээд байгаа юм. Тухайн хэрэг гарсан өдөр талигаач өглөөний гүйлтэндээ гүйж байгаад гинт бие нь огцон муудаж бөөлжөөд хэсэг хугацааны дараа нас орсон байна. Энэ хэрэгт холбогдуулан тус ангийн нэгэн ахлагчийг саатуулсан гэсэн мэдээлэлчвэ. Харин энэ хэргийг сайн шанддах цагдаагийн хилтэс шалгаж байна гэж цагдаагийн ерөнхий газраас мэдээллээ. За мөрдөн шалгах ажиллагааны явцад шүүх эмнэлгийн задлан шимтгэлгийн урьдчилан дүгнэлтээр байлдагч Агийн бид ямар нэгэн гадны нөлөө байхгүй. За одоо ямар шалтгааны улмаас нас орсон буюу золгүй байдлыг тогтоохоор наривчлсан шинжилгээ эсийн шинжилгээг бид бүхэн аваад байгаа. За энэ дээр хууль заасан хугацаа буюу 21 хоногийн дотор шүүх эмнэлгийн дүгнэлтээ арга барна. За энэ дээр юу гэдэг ямар нэгэн золгүй байдлаар аль ямар сэтгэлээс болж нас орсон гэдэг үгсийг байлгаж байна. За тухайн өдөр байлдагч Аан болохоор тухайн цэргийн ангид өдрийн ямар үүрэг нормтыг гүйцэтгэв тэр бүгдийг хийж өгөөд хэвээ явж байсан гэсэн гэрчүүдийн мэдээлэл байгаа.
Нас барсан залуу нь Эрдэнэт хотын уугуул шүүх эмнэлгийн задлан шинжилгээний урьдчилсан дүгнэлтээр гадны нөлөөлөл байхгүй гэдг нь тогтоогдсон байна. Шүүх эмнэлгийн бүрэн шинжилгээний дүн 21 хоногийн дараа гарна. Харин залуугийн цогцсны зураг захимаар тарсан байна. Зурган дээр байгаа нас баралтын дараах хөх толбыг гадны нөлөөтэй гэж ойлгон ар гэр болон иргэд хардаж байгааг дашаа ойлголт хэмээн цагдаагийн байгууллагын мэрэгжилтэнд тайлбарлаж байна. Гэрчийн мэдүүлгүүдийг өргөжлүүлэн авч байгаа юм байна. Хэдийгээр задлан шинжилгээний урьдчилсан дүнгээр 19 настай байлдагч гадны нөлөөг нас барсан гэж цагдаагийн байгууллагаас мэдээлж байгаа ч түүний ах Эрдэнэт дүүгийнхээ шарилыг авах гээд очихдоо цэргүүдтэй ярихад дүүг нь зодсон. Мөн өглөө хөнжил бүүгийг нь бариулаад гуйлгсан. Тэгэд гүйж чадахгүй нэ гэхдээ баашлаад байна гэж зодсон. Тэр казармдаа очиод ороод гаданд күртгэж үлгэж чадахгүй байснаа ухаан алдаж унсан гэж цэргүүд ярьсан байгаамаа. Өнгөрсөн он загвар өмсөх чамын Эрдэнэ хаан улдуургийн KH апартмент хотхны хашаанаас нас барсан байдалтайгаар олдож хэрийг мөрдөн шалгах ажиллагаа явуулсан билээ. Хэрэг гарсан өдрөөс хойш ар гэрийнхний зүгээс түүнийг бусдын гарт амиа алдсан, шүүх шинжилгээнд бидний өөрчлөлт оруулсан, цагдаа нар дутуу шалгаж байна, дүгнэлт хуурамч гарсан гэх мэт олон таамгуудыг дэвшүүлж энэ хугацаанд олон нийтийн зүгээс цагдаагийн байгууллагаас ямар нэгэн тайлбар хэлхийг шаардсаар байсан юм а. Харин хэргийг шалгахад хохирогч нь амиа хорлсон нөхцөл байдал бүрэн тогтоогдсон тул хэргийг хаах саналыг прокурор шилжүүлсэн хэмээн цагдаагийн байгууллагаас бас мэдээллээ. Шүүх шинжилгээний үндэсний хүрээлэнгийн шинжилгээгээр Чамин Эрдэнийн биед олон тооны хавсарсан гэмтлүүд гарч гэмтлийн улмаас нас орсон нь тогтоогдсон байна. Энэ гэмтлүүд нь өндрөөс унаж байгаа үед үүсэх боломжтой гэсэн шинжээчийн дүгнэлт гарсан байна. Талигачийн гарын мөр олдсон 14-р давхрын салхивчаар хүн багтах боломжтой эсхийг мөрдөгчийн туршилтаар шалгахад хүний бие багтах боломжтой нь тогтоогджээ. Чамин Эрдэнэ нас орсон хэрэгт хохирогчийн хувийн байдал, амиа хорлсон нөхцөл байдал бүрэн тогтоогдсон тул эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 30-ын 14 дэх хэсэг зааснаар хэргийг хаах саналтайгаар прокурорд шилжүүлсэн гэлээ. Чамын Эрдэнэ гарын мөр олдсон 14-р давхрын салхивчаар хүн багтах боломжтой эсхийг мөрдөгчийн туршилтаар шалгаж тогтооход хүний бие багтах боломжтой тогтоогдсон. Чамын Эрдэнэ нас барсан хэрэг дээр мөрдөн шалгах ажиллагаар хохирогчийн хувийн байдал амиа хорлсон нөхцөл байдал бүрэн тогтоогдсон. Хэрэг бүртгэлтийн эргийг прокурорын хяналтанд ор мөрдөн шалгах ажиллагааг явуулж эрүүгийн хэрэг хянан шийдвэрлэх тухай хуулийн 30-ын 14 дэх хэсэг зааснаар хэргийг хаах саналтайгаар прокурорт шилжүүлж шийдвэрлэж байгаа. Энэ хэрэгт Чамин Эрдэнийн нагад зах гэрэл хүн тухайн шоу тэмцээний зохион байгуулагч болон оролцогч, шүүгч бусад иргэдийг хүний амнаас хохироосон гэмт хэрэг үйлдсэн хэмээн цахим орчинд тараасан байдаг. Уг асуудлыг цагдаагийн байгууллагаас мөрдөн шалгахад с сэжигтэй зүйл тогтоогдоогүй гэлээ. Mongolia Next Top Model шоуны оролцогч нарыг ар гэртээ нь уулзуулах үеэр оролцогчийн ээж нь майны өрөөл сонсгосон гэж ар гэрийн зүгээс хүсэлт гаргадаг. Энэ асуудлыг шалгаж үзэхэд оролцогчийн ээж нь өөрийн найз нөхдийн хамт дүнчүүр маань гэдэг майныг дуулж байгаа бичлэг хийлгэсэн. Уг бичлэгийг дуусан дуучны нь тухайн цаг хугацаанд бичлэгээ сонсох зорилгоор оролцогчийн ээж рүү явуулсныг ээж нь хүлээн авч уулзалтын үеэр гар утаснасаа сонсож байгаа сонсно гэрчүүдийн мэдүүлэг болон бусад нотлох баримтуудаараа тогтоогдсон. Чамын Эрдэнийн нагад сах чимэд сэрэнгийн гэрэл хүн тухайн шоу тэмцээний зохион байгуулагч болон оролцогч, шүүгч, бусад иргэдийг хүний амнаас хохироосон гэмт хэрэг үйлдсэн гэж захим орчинд олон нийтийн сүлжээгээр тараасан. Уг хүсэлтийн холбогдуулан цагдаагийн байгууллагаас мөрдөн шалгах ажиллагааг явуулахад с сэжигтэй зүйл тогтоогдоогүй. Талигач 2015 оноос эхлэн нэмэх хоёртай хамтран амьдарч эхэлсэн байдаг. Талигачийн ах гэрэлхүү түүнийг буруутгаж, талигачийг зоддог байсан хэмээн цахим сүлжээнд тараасан байдаг. Цагдаагийн байгууллагад талигачийн ар гэрийн зүгээс зодуулсан хүчирхийлэлд өртөж байсан тухай ямар нэгэн гомдол цагдаагийн байгууллагад ирж байгаагүй юм байна. Мөн цагдаагийн байгууллагын мэдээллийн нэгдсэн санд ямар нэгэн хүчирхийлэлд өрсөн дуудлага огт өгч байгаагүй нь тогтоогджээ. Харин тэрээр эмнэлгийн байгууллагад ядарсан, ходоод өвдсөн гэсэн оноштойгоор хэвтэн эмчлүүлсэн тохиолдол байгаа юм а.
хохирогч Чамин Эрдэнэ 1996 оны 3 дугаар сарын 2-нд Улаанбаатар хотод төрж Чангалтэй дүүргийн 50 дахь сургууль СТД сургуулийг төгсжээ. Тэрээр Монгол модель агентлагт загвар өмсгчөөр ажиллаж байгаад 2018 онд боловсрал телевизээс зохион байгуулсан Mongolia Next Top модель шоунд оролцож шилдэг 5 оролцогчоор шалгарсан байх үед энэ хэрэг гарсан байдаг. Нэвтрүүлгийн финалийн дугаарт түүнийг шилдэг оролцогчоор шалгаруулан арга эрт нь 20 сая төгрөгийн дансыг нээж өгсөн байдаг юм а. Эрх музикчдын бол телевиз та өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг үзэж байна. Хүний амьдралд тохиолддог хамгийн том баярын нэг бол аав ээж болох хүү эсвэл охин төрөх. Жирэмс ихэд амарчсны дараа шүл цай өгч эхнэр хүүхдэд тэнхрүүлэх санаатай баяр хөөртэй ирэх иргэдийн эргэлт өдөр бүр 30-аар зөвхөн эхнийхээс л хэд нэмэгддэг байна. Гэтэл эргэлт оруулах оцсны байдал хандгийн засварын дараа ямар байгааг бид тодрууллаа. Энэ мэдээллийн хэдэн орны дараа та хүлээн авна. Эргэн холбосон танд баярлалаа. Дорногов аймгийн тусгай хамгаалалттай газар нутаг болох Хамрын хийдийн ойролцоо нүүрс олборлох зөвшөөрөл авч Хятадын хөрөнгө оруулалттай компанийн үйл ажиллагааг зогсоосон. Гэвч тусгай хамгаалалттай газар нутагт олборлолтын зөвшөөрлийг анхнаасаа яагаад олгосон нь олон нийтийн анхаарлыг татсан хэвээр байна. Хамрын хийдийн газар нутгийг 2014 онд тусгай хамгаалалттай газар нутаг хэмээн бүртгэж авсан. Гэвч энэ газарт 2007 онд Овьяшио хувьцаа тариалахтай компани нүүрс олборлох зөвшөөрөл авсан байна. Тухайн үед буюу 2004-өөс 2008 оны хооронд улсын хурлын гишүүн болд ашигт малтмал газрын тосны газрын даргаар ажиллаж байсан ч энэхүү зөвшөөрлийг олгоогүй гэж хэллээ. Тэгээ 2009 онд энэ лиценз өөрөө өчнөгөө болсон байгаа биз? Тэр чинь тэр бидний бодлого одоо хэрэгжээд ийм лицензүүд олноор өчнөгөө болсон. Тэгэхдээ 17-8 онд дахиад олгосон байгаа биз? Тэр үеийг та нар ярьж заа юу. Дуртай хүн дуртай газраа лиценз авдаг тийм болохгүй тогтолцоо байсан. Тэрийг би өөрчилсөн байхгүй. Тийм биз? Өөрчилсөн учраас 2009 онд энэ лиценз өчнөгөө болсон байна. Тэр лицензийг бол би олгоогүй. Тэрээр цааш нь түүний тухайс хөгдөөд байгаа Хамрын хийдийн ойролцоох нүүрс олборлох зөвшөөрлийн асуудал хөгдөөд байгаа нь улс төртэй холбон тайлбарлаж байна. Гэвч ийм тайлбар хийж байгаа улс төрч зөвхөн болд биш үлээ. Удахгүй сар шинийн баяр болно. Уламжлалт сар шинийн баяраар монголчууд 2 дугаар сарын 5, 6, 7-ны өдөр буюу тухайн 7 хоногийн мигмараас пүрэв гараг хүртэл 3 хоног амрах юм а. Дараасан 3 ажлын өдрүүдээр энэ удаагийн цагаан сарын шинийн 1-ээс 3 хүртэлх баяр тэмдэглэх өдрүүд таарч байна. Үүний дараа ажлын 1 өдөр баасан таарна. Зарим хүмүүс энэ өдрийг төрийн байгууллагуудын амралтын өдөр шилжүүлбэл дараас нь 6 өдөр 50 золгоод амарч болж байгаа юм гэх. Гэвч шинийн 4-ний өдрийг албан байгууллагууд хувийн гэлтгүүл золгож баахан цагийг ажлын хажуугаар зохицуулдаг. Тэр утгаараа энэ хിവэрээ явсан ч бүр зүгээрч байж болох юм. Ажил амралтын өдрүүдийг шилжүүлэх нь хувийн байгууллагуудад тэмч хамаатай бус. Гэхдээ албаны ажил хөөцөлдөх шаардлагатай бол 1 өдөр ч илүүдэхгүй. Цагаан сарын 7 хоногийн баасан гарагийг амралтын өдөр болгох санал хүсэлт нэр бүхий сайдад ирсээр байгаа юм байна. Хэрэг шилжүүлэхээр бол энэ удаагийн баасан гарагийг дараа 7 хоногийн Бямбад буюу 2 сарын 2-нд шилжүүлэх санал гарч байгаа бололтой. Тиймээс асуудлыг дараа 7 хоногийн 5 гарагийн засгийн газрын хуралдаанаар шийдэх боломж байгаа юм. Энэ шийдвэр гаргах хэсгийг засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлцээс тодруулахад уг асуудлыг эх 7 хоногийн засгийн газрын хуралдаанаар хэлцгэсэх нь тодорхойгүй байна. Ирэх мигмар гарагт тодорхой болно гэлээ. 2019 онд бүх нийтээр 14 хоног амарна. Үүний 10 хоног нь ажлын өдөр таарч байна. Их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төв гэдэг том айлаа. Эмэмлэгийн эргэлтийн 8 дугаар хаалгаар гэхэд нийт 6 давхрын 4 тасаг твтэн эмчилүүлж байгаа болон гэр бүлийн шинэ гишүүнээ хүлээсэн иргэд олон цагаар үргэлжлүүлдэг. Үүнийг нэг талаараа эргэлтийн хаалга, за нөгөө талаараа хүлээлгийн танхимж гэж ойлгож болно. За гэтэл өвөлдөө хүйтэн дээр нь тогтох муутай гэгдэж шүүмжил хүлээдэг энэ эргэлтийн хаалгыг иргэд сайн дурын үүднээс засварлан шинжилж байсан хэд хэдэн удаагийн тохиолдол байдаг. За хамгийн сүүлд өнгөрсөн оны 3 дугаар сард иргэдийн санаачилгаар хандив цуглуулж бие биеэ огтхон танихгүй залуучууд нэгдэн засвар үйлчилгээг нь хийж өгсөн байна.
2018 оны 3 дугаар сард хуучирсан шат сандар чохоо болон бодгонд хуурсан хамтаа энэ хүлээлгийн танхимын зургийг нэгэн иргэн цахим сүлжээнд тавьснаар 8 дугаар эргэлтийн хаалгыг зас шинжлэх сайн үйлсэн аян өрнөж байсан юм а. Энгийн иргэд нэгдэн барилгын материал худалдаа авч засварснаас хойш 1 жилийн дараах байдлыг одоо та харж байна. Эмнэлгийн зүгээс нэмж засвар хийгээгүй, гэхдээ хүлээлгийн танхим өнгө төрхөө алдаагүй дээр эмнэлгийн зүгээс цэвэрлэгээ үйлчилгээг сайн хийдэг нь харагдаж байна гэж иргэд ярьж байлаа. Эмнэлгийн 4-5 дугаар давхрын төрөг тасагт гэхэд өдөрт 30-аас 40 их амарчдаг. Тэдгээрийн ар гэр болон бусад тасгуудын ээжүүдэд ирдэг эргэлт гээд энд 24 цагийг хідээд ч хөл хөдөлгөөн ихтэй. Олон цагаар шинэ хүнээ хүлээж суугаа иргэд хүлээлгийн танхимын талаар ингэж ярьлаа. Тэг би шинэ хүний хүлээж шинэ 3 цагт ирсэн. Одоо суучлаа. Тэгээ тогтохын үед яг дулаахан юм аа. Хамгийн гол нь би юу гэж бодож байна гэхээр шүүн ингээд ороод ирэхээр давхар болгоны сандал дээр нөгөө архиудаг гудамжны хүмүүс унтчих юм. Тэгээ тэр хүмүүс чинь ингээл өмдөн дотор ингээл би засцсан масцсан тэр чигээр ингээл сандал дээр унтж байна. Тэрийг одоо харин зохицуулмаар санагдаж байна л да. Хоёрдугаарт энэ гоё зураг моргол зурцсан байна. Тэгээ манайх иргэд өөрснөө бас ийм гоё зураг зурцсан багт энийг авахлаа хийчих байна. Нэр усаа гэсэлчих байна. Тэр надад яг үзэмжгүй харагдаад байна. Одоо шөнийн 4 цаг 3 өнгөрч хаад ирээ суугаад л тэгээд энэ хонх энэ дардаг хонх байна. Энийг дараа эвслэвсэн самшин ирээс ирэхгүй. Өчнөө дарууч ууртаа ирээд баг дуурт ирж байгаа юм чинь. Тэгээд энд бас нэг мэдээлэгч бас хүн хэрэгтэй байх шиг. Тэгэхгүй ингээд нөгөө өвдөж байгаа хүмүүс уцаар залах уцаа авах байх авахгүй нэ. Яаж яаж хүн таг гарахгүй сууж яадаг. Одоо жишээлбэл манай юу их чинь одоо ургийнхын зүрхний цогцолтууд тийм болж энэ тэгээд уцаар асуудыг хилээд байгаа байхгүй. Тэрнээс бид нар мэдгүй ингээд төрж байгаагээ суугаад одоо бид нар 10 цаг 10 гаруй цаг бараг хүлээж байна. Олон хүн үйлчлүүлж байгаа учраас тийм байгаа байх. Тэр шатандар сууж орох тэгэл сандал мандал нь жоохон хүрлцэв. Энд тэгээд олон сандал байх ч бас үгүй л юм шиг байна шүү дээ. Займаа байх та. Одоо хүмүүс баярлаа тийм ээ. Энэ ханыг ингээд хан дээр юм зураад ингэснээс одоо юм их насны талаас ч юм уу аав ээжүүдийн талаас ч юм уу ეს ханы самбар ч юм уу тиймэрхүү хүмүүсийн сэргэлтлээ баярлсан хөөсний талгаснаа тийм тиймэрхүү сэтгэлийн хүчнийг булан гаргах барай дээр юм шиг байна. Тэрнээс яг ингээд сайхан заасвар хийждэг. Тэр нь болохоор одоо ингээд хүмүүсийн элдв янзын хүмүүсийн ингээд бичээд харч бас муухай л болоод Шинэхэн засвартай будг нь үнэрсэн гэж хэлэхгүй ч 1 жил хүрэхгүй хугацааны өмнө иргэдийн эхнэлхсаа 5 тухтай орчинд эргэх боломжийг бүрдүүлж ханыг нь бодож дээр нь зураг зуран давхар бүрийн сандлыг шинчлэн хуучирсан шатыг нь хүртэл өнөөдрийн ийм өнгө төрхтэй болгоход залуучууд баггүй сэтгэлээ шингээж хөдөлмөрлсөн. Энэ нь олон цагаар шинэ хүнээ хүлээж байгаа иргэдийн 5 тухыг хангая гэсэн санаа. Гэтэл зарим иргэд эмнэлгийн ханыг талархлын самбар болгож хизээ ямар хүүхэдтэй болсноо мөн эм сувлагчдад баярлсан талархснаа сэлж үчжээ. Үүнийг харсан зарим иргэдийн хувьд талархлын самбартай болох саналыг дэвшүүлж байлаа. Мөн 1-2 дугаар давхрын эргэлтийн хаалга орчимд хүйтэн өвөлдөө жавар ихтэй удаан суугаад жиндэж даардаг хэмээн иргэд шүүмжилдэг байсан бол одоо гадаа үүдэнд 2 давхар хаалга суйрлуулснаар хүн дарах хүйтэнгүй болсон байна. Эрхэм үзэгчдээ Монголын телевиз өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийг та үзэж байна. Латин Америкийн орнуудаас хамгийн баян орн гэддэг байсан газрын тосны асар их баялагтай Венесуэл улсад өнөөдөр эдийн засаг улс төрийн хямрал туйлдаа хүрээд байна. Энэ нөхцөл байдалд хүрэхэд нэг хүний эрх мэдэл социалист бодлого нөлөөсөн хэмээн барууны шинжээчид үзэж байгаамаа. Одоо энэ улсын ерөнхийлөгч Мадурог авч хаях эсэргүүцэл гарч шинэ удирдагчийг Америк нэгдсэн улс дэмжиж байгаа. Харин Мадуро Америк нэгдсэн улстай бүр муудалцлаа. Энэ мэдээллийг танд хэдэн орны дараа хүргэх болно. Солонгосын дээд шүүхийн дарга байсан Ян Сун Тэ эрх мэдлээ уруулан ашигласан хэрэгээр өчигдөр баривчлагдсан байна. Энэ улсын хувьд шүүх засаглалын удирдлагаар ажиллаж байсан албан тушаалтан баривчлагдсан анхны тохиолдол болж байгаа юм байна.
Өдгөө 70 настай Ян Сүнтэйг эрх мэдлээ гуйвуулсан 40 гаруй хэрэгт холбогдуулан баривчилсан талаар Өмнөд Солонгосын хэвлэл мэдээллээр мэдээлж байна. Дайны үед хүчээр хөдөлмөр эрхлүүлсэн асуудалтай холбоотой Японы аж ахуйн нэгжүүдийн хэргийг шийдэлгүй санаатаагаар хойшлуулсан гэж түүнийг сэжиглэн баривчилжээ. Ян Сүнтэйг ерөнхийлөгч асан Пак Гинхегийн засгийн газрын шийдвэрийг хэрэгжүүлэх чиглэлд ажилласан гэж мөн буруутгаж байгаа юм байна. Дээжүүхэн дарга асан Янгийн эсрэг үүсгэсэн хэрэгүүд тодорхой бөгөөд ноцтой гэдгийг Сөүлийн төв дүүргийн шүүхийн шүүгч мэдгдсэн бол Янгийг нотлох баримт устгаж болзошгүй гэсэн төвшөр бас байгаа гин. Түүнийг шүүх хурал Сөүлийн хорих төвд болох юм. Ерөнхийлөгч асан Пак Гинхе тус төвд хоригдож байгаамаа. Венесуэлийн ерөнхийлөгч Николас Мадуро өөрийн засгийн газрыг Америк нэгдсэн улсаас харилцаагаа таслаж байгааг зарласан байна. Тэрээр Америкийн дипломат ажилтнуудыг 72 цагийн дотор Венесуэлээс явахыг шаардлаа. Өчигдөр нийслэл Каракаст засгийн газрыг эсэргүүцсэн томоохон жагсаал болох үеэр Венесуэлийн сөрөг хүчний удирдлаганд байдаг үндэсний ассамблеийн тэргүүн Хуан Гуадо өөрийгөө ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгч гэж зарласан байна. Эсэргүүцлийн жагсаалд оролцогчид ерөнхийлөгч Мадурог огцрохыг шаарджээ. Хуан Гуадог Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп дэмжиж байгаагаа илэрхийлсэн байна. Харин энэ явдлыг Мадуро Америкийн нэгдсэн улсыг Венесуэлийн дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцож байна гэж үзэн дипломат харилцаагаа тасалж байгаагаа зарлжээ. Мадурогийн засгийн газрын үед тус улсад эдийн засгийн хямрал үүссэн. Хоол хүнс эмийн дутагдалд орж ядуурл нүүрлсний улмаас Венесуэлийн 3 сая гаруй хүн хөрш зэрэгэлдээ улсууд руу дөрвсөн. Ерөнхийлөгч Трамп үндэсний ассамбле бол Венесуэлийн ард түмнэр сонгогдсон засгийн газрын цорын ганц хууль ёсны засаглал мөн гэж өчигдөр мэдэгджээ. Трамп Гуадог ерөнхийлөгчийн үүрэг гүйцэтгэгч гэдгийг хүлээн зөвшөөрөөд бусад орнуудыг мөн хүлээн зөвшөөрөхийг уриалсан байна. Тэрээр мөн Венесуэлд ардчлалыг сэргээхийн төлөө Америкийн нэгдсэн улс эдийн засгийн болон дипломат арга замаар бүхэл хүч чармаалтайд ажиллан зүтгэх болно гэж тангаргалжээ. Николас Мадуро өөрийнхөө дэмжигчдэд хандан Трамп засгийн газрыг эсэргүүцэгчдийг удирдан зохион байгуулахыг мөн хэн дуртайг нь ерөнхийлөгчөөр хүлээн зөвшөөрч дотоод хэрэгт хөндлөнгөөс оролцохыг санаархаж байна гэж буруутгаад инх тайван ардчлалын төлөө тэмцгээ тангаргалсан байна. Хуан Гуадог Трампаас гадна Канада, Бразил зэрэг хэд хэдэн орон Венесуэлийн ерөнхийлөгчөөр хүлээн зөвшөөрч байгаагаа өчигдөр илэрхийлжээ. Өдөр татард улсын буцалгын тусламжаар Баянгол дүүргийн 20 дугаар хороонд хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг дэмжих төвийг барьж өнөөдөр Монголын талд хүлээлгэж өглөө. 3 корпусаас бүрдэх энэ төвд Улаанбаатар хот болон 21 аймгийн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг хүлээн авч эмчилгээ, сувилгаа, амбулаторийн үйлчлэгт хамруулахаас гадна тэдний боловсролыг дээшлүүлэх үйлчилгээг нэг дор үзүүлэх юм байна. Төвийг бүгд найрамдах Хятад ард улсын 30 сая доллар буюу 70 гаруй тэрбум төгрөгийн буцалтгүй тусламжаар 2 жилийн хугацаанд барьж дуусгажээ. Барилгын ажлыг Хятадын Зонgyuan International Engineering гүйцэтгсэн байна. Нийт 3 давхар 14.5 мянган метр квадрат талбайтай томоохон бүтээн байгуулалт болсон байна. Бүгд найрамдах Хятад ард улсын засгийн газар Монгол улсад 1000 гаруй төслийг буцалтгүй тусламжаар амжилттай хэрэгжүүлсэн. Энэ жил манай хоёр орны найрамдалт харьцаа тогтоосны 70 жилийн ой тохиож байгаа. Энэ бол манай орны зүгээс барьж байгаа бэлэг гэж ойлгож болно. Улсын хэмжээнд 11,000 орчим хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд байдаг гэсэн судалгаа гарчээ. Эдгээр хүүхдүүдийг эмчилж сувилахад сэргээн засах, чирэгжүүлэх нь хамгийн чухал. Тэгвэл хөгжлийн төвийн хүлээн авах тасаг өдөрт 250 хүүхдэд үйлчилж амбулаторийн үйлчлэгт хамруулах хүчин чадалтай. Мөн энэ тооны хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг эмчилж сувилах, хэвтэн эмчлүүлэх тасаг бий, тасаг нөхөн сэргээх болон чирэгжүүлэх өрөөнүүдтэй. Бидний протез ортопедийн үйлчлэгээ үзүүлж байгаа нийт хүмүүсийг хараад үзэхэд 68-аас 70% нь бол хүүхдүүд байгаа. Тэгэхээр одоо хүүхдийн үйлчлэгээ маань энд одоо зохицоороо ирснээрээ нэгдүгээр эцэг эхчүүдийг бас чирэгдэлгүй болгох, нөгөө талаар хүүхдүүд маань нэг энд хэвтийн эмчлүүлж явахдаа нөгөө талдаа протез ортопед захиалах, за мөн хажуугаар нь бас одоо боловсролын ямар үйлчлэгээ авч болох уу, эцэг их нь одоо бас яаж одоо хүүхдүүдтэйгээ одоо асрах, сувлах арга зүй сурч болох уу, ямар нэгэн одоо нэмэлт одоо мэрэгжлийн одоо боловсрол олгох буюу мэрэгжил олгох сургалтанд хамруулж болох уу гэдэг энэ бүх ажлуудыг зохицоор хийхээр төлөвлөж байгаа. Төв Баянгол дүүргийн 20 дугаар хороонд баригджээ. Нийт 20 мянган метр квадрат талбайд энэ төвийг барихад Монголын талаас газар болон дэд бүтцийг шийдвэрлснээр төсөл төлөвлөсөн хугацаанд баригдсанаар өнөөдөр Монгол улсын засгийн газар хүлээн авчирна. Анх хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн асуудлаар анхны одоо хөгжлийн төв барих санаачлалыг гаргаж за тухайн үед зураг төсвийн ажлыг хийж
одоо энэ ажлыг эхлүүлсэн. За 14 оноос 15 он хүртэл хугацаанд Хятадын засгийн газарт одоо энэ саналыг тавьж Хятадын засгийн газар хөрөнгө оруулалтаар энэ ажлыг эхлүүлэх саналыг бол тавьсан. За ингээ 15 онд Хятадын засгийн газраас одоо энэ уг төслийг дэмжиж төслийн баг ирсэн. Ингээд хамтарсан баг гараад ажиллаад одоо энэ ажил аль биесээр 16 оны 4 сард эхэлсэн. Дүүргийн зүгээс бид нар үнэхээр одоо бас нэлээд хүчин чармаалт гаргаж ажилласан. Богино хугацаанд энэ газрыг нь чөлөөлөх, дэд бүтцийн асуудлуудыг нь шийдэх, орц гарцыг шийдэх гэдэг олон зүйл дээр одоо манай дүүрэг бол энэ компанитайсаа хамтарч ажиллаад ингээд богино хугацаанд энэ төв одоо ингээд баригдаад ашиглалтанд орж байна. Улсын комисс хүлээж авснаар төвийн үйл ажиллагаа аль бие усаар нэгдэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдэд зориулсан учраас ариун цэврийн өрөөний суултураас эхлээд тэрэгэн цэргээд шаардлагатай тоног хөрөмжийг суйрлуулж өгсөн байна. Мөн хүүхдүүдийг чирэгжүүлэх усан байсан ч бий. Холбогдох албаны хүний мэдээлж байгаагаар энд 180 орчим эмч ажилтны ажлын байр бий болохоор байна гэлээ. 2019 оны босгон дээр хүүхдүүд хөгжлийн төвтэй болж байгаа бол хөгжлийн бэрхшээлтэй хүмүүст зориулсан спортын ордон барих ажлыг энэ онд эхлүүлэхээр болсныг салбарын сайд дуулгалаа. Сайхан мэдээлэл нь эрхэм зөвшөөрөл нь бол TV2 телевиз өнөөдөр мэдээллийн хөтөлбөрийн өнөөдрийн дугаарыг үзэгч та бүхэнд хүргэлээ. Мэдээний өрөөнд ээлжиж ажиллаа. Анхаарлаа хандуулсан танд баярлалаа.